Засгийн хурлын дарга эрхэм гишүүдээ. Засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээр хамтагдсанаас хойш 7 хоногийн хугацаанд Монгол улсын 2018 оны төслийн төслийг дахин боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлээд байна. Манай засгийн газар Монгол Ардын намын сонгуулийн мөрийн хөтөлбөр, засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх, эдийн засгийн хямралаас гаргах сэргээх, ард түмнийхээ амьдралыг дээшлүүлэх, сахилгах дэг журмыг тогтоох, авиргал хэл ахуйг хазаарахад чиглэсэн бодлогын шинтгэлийг төсвийн төсөлд тусглаа. Эрх хүнд аж ахуйн нэгж бизнес эрхлэгчдэд татварын тогтвортой бодлогоор дэмжиж, татварын тогтцоог илүү энгийн ойлгомжтой, төвөг чиргэдэл багатай, тэгш шударга болгоно. Түүнчлэн төсөв болон төлбөрийн тэнцлийн алдагдлыг бууруулж, хөрөнгө оруулагчдын итгэлийг сэргээж, хөгжлийн гарсад түүжилсэн томоохон төсөв хөтөлбөрүүдийг эрчимжүүлнэ. Үүний үр дүнд бид 2018 онд эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлж 4.2% хүргэх зорилтыг дэвшүүлэн тавилаа. Ерөнхий сайдар томилогдсон өдрөө төсвийн сахилгын хөтөлбөрийг чангатгаж, төрийн өргүү зардлыг багасгаж, улсын өмч үр ашгийг дээшлүүлэн өрийн дарамтыг бууруулна гэж би хэлж байсан. Үүнийг ажил хэрэг болгож, өмнөх жилүүдэд гарч байсан улсын төсвийн алдагдлыг эх онд дотоодын нийт бүтээгдэхүүний 8% хүргэн бууруулна. Цаашид алдагдлыг үе шаттайгаар бууруулах 2020 он дотоодын нийт бүтээгдэхүүний 4.5% хүргэнэ. Бид төсвийн орлогод учирч болзошгүй эрсдлийг бодитоогоор төсөөлж, боломжит их үсрийг дайчлан орлогын баг цорыг нэмэгдүүлэхээр тооцсоо. Өргөн барьсан төслийг хэлсэн баталснаар Монгол улсын 2018 оны нэгдсэн төсвийн тэнцвэржүүлсэн орлого 7 их 80 231.4 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 23.8%. Нэгдсэн төсвийн нийт зарлага 9 их 80 651.9 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 31.8%. Нэгдсэн төсвийн нийт алдагдал 2 их 80 420.4 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 8% төрсч төсвийн үзүүлэлтүүд сайжрах болно. Монгол улсын 2018 оны төсвийн төсөл дараах бодлогын арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхээр туслаа. Үүнд 1. Ил тод нээлттэй байдлыг бий болгох замаар төсвийн орлогыг нэмэгдүүлнэ. Нийгмийн шударга өсөхийг алдагдуулж, олон нийтийн бухимдыг байнга дагуулж ирсэн газрын найма, ашигт малтвлын тусгай зөвшөөрөл дагсан эмх замбараагүй байдлыг тассан зогсоох цаг болсон. Манай засгийн газар ашигт малтвлын тусгай зөвшөөрөл болон газар эзэмших гэрчлэг өргөдөл нэрээр шууд гарын үсгээр олгодог улмаар цөөн хэдэн компани хов хүмүүс хэдэн зуугаар нь эзэмшид түүнийгээ далд хэлбэрээр бэлэглэх, шилжүүлэх замаар худалдан борлуулж татвар төлдгөө буруу жишгийн үнцийг таслах зорилгоор тусгай зөвшөөрөл, газар эзэмших гэрчлэг ил тод нээлттэй сонгон шалгаруулах дуудлага судалгааны зарчмаар олгодог байх зохицуулт өгөх хуулийн төсвийг боловсруулан улсын их хурлд өргөн мэдүүлээд байна. Энэ арга хэмжээний үр дүнд 2018 онд улсын төсөлд 36 тэрбум төгрөгийг төлөвлөхөд тооцоолж байна. 2. Сүүлийн жилүүдэд эрс нэмэгдсэн өрийн дарамт зээлийн хүүгийн зардлыг бууруулахд чиглэсэн дорвитой алхам хийнэ. Төсвийн алдагдлыг бууруулж давсан орлого нэмэлт их үүсвэрээ өөрийн хэмжээг багасгах замаар засгийн газрын өндөр хүүтэй үнэт цаасыг гаргалтыг бууруулна. Цаашид арилжааны банкудаас гадна дотоодын иргэд компаниуд зэрэг бусад хөрөнгө оруулагчдын оролцоо өрсөлдөөнийг нэмэгдүүлж хамрах хүрээг өргөжүүлэн хүүг бууруулна. Түүнчлэн санхүү мөнгөн хөрөнгө өрийн удирдлагыг оновчтой болгох замаар засгийн газрын өрийн үйлчлэгээний төлбөрийг 130 гаруй тэрбум төгрөгөөр бууруулахар тооцлоо. 3. Ерөнхий боловсролын сургуулийг 3 ээлжгүй болгох, хүүхэд бүрийг цэцэрлэг тамруулах орчин нөхцөлийг бүрдүүлнэ. Сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэх, ялангуяа жирийн иргэдийн хүүхдийн сургалтын орчинд анхаарал тавих цаг нэгэнт болжээ. Монголын төр бяцхан үрсээ суглааны яз хонжруулах алгачлахгүй байх ёстой. Нийслэлийн аслагдсан захын дүүрэх ороолоод амьдардаг өрхүүдийн хүүхдүүд боловсролын үйлчлэгээнд эргэхдэг шамрагдах боломж хязгаарлагдмал байна. Иймд тэргуун ээлжинд нийслэлийн 3 ээлжээр хэчлээдж байгаа хит ачаалттай 28 сургуулийг 2 ээлжээр шилжүүлэх, он дамжин баригдаж байгаа сургууль цэцэрлэг дотор байрыг барьж дуусгах санхүүжилтийг бүрэн шийдвэрлэхээр төсвөд хөрөнгийн их үсрийг суулгалаа. 2018 он 59 сургууль 90 цэцэрлэг шинээр барьж эхлүүлнэ. Улаанбаатар хотод 36 сургууль 47 цэцэрлэг, орон нутгад 23 сургууль 43 цэцэрлэг баригдана. Түүнчлэн Азийн хөгжлийн банкны 50 сая долларын хөрөнгөлтөө зээлийн, Японы засгийн газрын 2.4 тэрбум йенийн буцалтгүй тусламжийн болон бүгдэм хятад ард улсын засгийн газрын 300 сая юаныийн буцалтгүй тусламжийн их үсрийг ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн хүртээмжийг нэмэгдүүлэхэд чиглүүлнэ. 4. Засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр тусгасан эрүүл мэндийн тусламж үйлчлэгээний чанартай уялдуулсан
эрүүл мэндийн санхүүжилтийн тогтолцоог нэвтрүүлэх ажлыг эхлүүллээ. Өнөөдөр эрүүл мэндийн даатгалын үр ашгийг иргэд даатгуулагч эмнэлэг хангалттай хүртэж чадгаагүйгээс энэхүү даатгалын ашуулгуудал буурсан байна. Иргэдийн халааснаас төлдөг эмийн зардал нэмэгдсээр байна. Даатгалтай иргэд ялангуяа ахмадууд эмээ даатгалын хөнгөлтөө өнөр авахын тулд сард 2 удаа уртаараа л зогсож түүнээс 100 тонны иргэд хөнгөлтөө өнөр эмээ авч байна. Гэтэл эрүүл мэндийн даатгалын сан жил сан сүүлийн 3 жил дунджаар 300 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй байна. Мөнгө нь байгаа боловч зарцуулж чаддгүй, эмнэлэг нь үүсэлгээ муутай, эм тарианы хомсдолтой, даатгуулагчны иргэдэн цөхөрсөн байдлыг бид өөрчилж энэ салбарт бүтцийн шилжилтийг эхлүүлнэ. Энэ ажлын хүрээнд эрүүл мэндийн даатгалыг 2018 оны 1-р сарын 1-ээс нийгмийн даатгалаас тусдна бие даалган ажилуулгаар төлөвлөлөө. Ингэснээр эрүүл мэндийн үйлчлэгийг даатгуулагч төвтэй байх тогтолцоог бий болохын зэрэгцээ эрүүл мэндийн даатгалын санд хоримтлогдсон жилийн нийт орлого тухайн жилдээ эрүүл мэндийн үйлчлэгэнд бүрэн зарцуулагддаг болно. Түүнчлэн төрийн өмчийн эмнэлгүүдийн бие даасан байдлыг хангаж санхүү төсвийн талаарх шийдвэр гарах эрх мэдлийг тухайн эмнэлгийн удирдах зөвлөлд хариуцуулах, улсын төсөө санхүүжүүлэх, эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг бодит дүнд үндэслэн санхүүжүүлэх зэрэг орлогын өөрчлөлтийг эхлүүлж 2019 онд бүрэн нэвтрүүлж хэрэгжүүлнэ. 5. Эхтэй сургууль суралцагч оюутны сургалтын төлбөрийн дарамтыг чөлөөлнө. Боловсролын зээлд 50 дахь шаардлагыг хөнгөвчилж оюутны сургалтын зээлийг арилжааны банкар дамжуулахгүйгээр шууд боловсролын зээлийн санд хариуцуулж зээлийн үйлчлэгийг шуурхаа хөргөх тогтолцоог хэрэгжүүлнэ. Мөн зээлийн эргэн төлөгдөх хугацааг тухайн суралцагч оюутан суралцж төгсөөд 5-аас 10 хүртэл жилийн хугацаанд мэрэгжлээр ажил хөдлөмөр эрхлэх явцдаа өөрт нь дарамт үүсгүйгээр бүрэн төлж барагдуулах боломж олох тогтолцоог бүрдүүлнэ. Үүний үр дүнд боловсролын зээлийн сангаас дотоодын ихтэй сургуульд элсэн суралцагч нийт 37 мянган орчим оюутны сургалтын төлбөрийн хөнгөлтөд урт хугацааны зээлд хамрагдах нөхцөл бүрдэнэ. 2018 онд боловсролын зээлийн санд нийт 118.9 тэрбум төгрөг төлөвлөгснөөс 75 тэрбум нь оюутны хөгжлийн зээлд зарцуулна. Түүн чинь боловсролын зээлийн сангаас олгодог бүтэн өнчин, хөгжлийн бэрхшээлтэй, гэр бүлийн гишүүн, хөдөлмөрийн чадвараа алдсан оюутны болон нэг өрхийн 3 ба түүнээс дээш хүүхэд нь ихтэй сургууль зэрэг суралцж байгаа нэг оюутны сургалтын төлбөрийг буцалтгүй тусламжаар зарцуулах хөрөнгийг 2017-18 онд хичээлийн жилдээ харьцуулахад 50 орчим хувиар нэмэгдүүлэхээр төлөвлөлөө. 6. Орон нутгийн тулгунтсан асуудлыг шийдвэрлэх замаар эдийн засгийн чадвараа дээшлүүлэхэд чиглэсэн төсвийн дэмжлэгийг нэмэгдүүлнэ. Эдийн засаг төсвийн хүндрэлтэй нөхцөл байдлын улмаас орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтын хэмжээ 2013 оны төвшөнтэй харьцуулахад ойролцоогоор 40 орчим хувиар буурсан байна. Үүний улмаас орон нутгад хэрэгдэх шаардлагатай зарим хөрөнгө оруулалтын хөтөлбөр төсөл арга хэмжээний хэрэгжил тасалдаж, үр төлбөр үүссэн, эдийн засгийн идэвхжил сулрсан, ажилгүйд нэмэгдсэн байдалтай байна. Иймд орон нутгийн төсвийн хөрөнгө оруулалтыг дэмжих зорилгоор нэг аймаг дунджаар 7 орчим нийт 147.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын их үүсвэрийг орон нутгад шилжүүлэхээр төлөвлөлөө. 7. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр тулсан цалинтай хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэлнэ. 0-3 насны хүүхдэд асарч байгаа ихэд сар бүр 50 мянган төгрөг, 0-15 насны 3 ба түүнээс дээш хүүхдэд өрх толгойсон эцэг ихэд улирал бүр 240 мянган төгрөгийн тэтгэмж олгоно. Энэ арга хэмжээ нийтдээ 72.8 тэрбум төгрөгийг нэмж зарцуулахаар төлөвлөлөө. 8. Тэтгэр тэтгэмжийн хэмжээг инфляцийн түвшинд уялдуул нэмэгдүүлнэ. Нийгмийн даатгалын сангаас олгож буй бүх төрлийн тэтгэрийг 2018 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн нэмэгдүүлнэ. Нийт 400 гаруй мянган хүний тэтгэрийн хэмжээг нэмэгдүүлэхэд 119.5 тэрбум төгрөг, нийгмийн халамжийн сангаас тэтгэр авдаг 62.7 мянган хүний тэтгэр, 50.3 мянган хүний асаргааны тэтгэмжийн хэмжээг нэмэгдүүлэхэд 17.8 тэрбум төгрөгийг тус тус нэмж төлөвлөлөө. Малчтын тэтгэлд гарах насыг 5 жилээр наашлуулна. Малчтын нийгмийн батлагыг сайжруулах арга хэмжээг 2018 оны 1-р сарын 1-ээс эхлэн хэрэгжүүлэхэд зориулж 44.6 тэрбум төгрөгийг улсын төсвөөс тэтгэврийн санд шилжүүл зарцуулна. Ихсээ цаг агарын эрсдэлт хүнд нөхцөл жилийн дөрөв өдрөл тасралтгүй хөдөлмөрлөж нийгмийн даатгалд хамрагдаж байгаа эрэгтэй 54-58, эмэгтэй 49-53 насны бүлгийн нийт 13.5 мянган иргэн тэтгэврт гарах нөхцөл бүрдэж тэдний нийгмийн баталгаа сайжрах болно. Түүнчлэн эрүүл мэндийн даатгалд маш цөөн тоогоор хамрагдаж байгаа малчид, хуваарь хөдөлмөр эрхлэгчид, ажил хөдөлмөр эрхлээгүй иргэдийн эрүүл мэндийн даатгал сар бүр төлөх шимтгэлийг 50% бууруулж,
тэднийг эрүүл мэндийн даатгалд хамралтыг нэмэгдүүлж, эмнэлгийн тусламж үйлчилгээ авах нөхцөлийг бүрдүүлнэ. 10. Нийслэлийн төв зөвлөх байгууллагын бүрэн шинжилгээ ажлыг эхлүүлнэ. Төв зөвлөх байгууллагыг шинээр барьж байгуулах шинжилгээ ажлыг хөнгөлтэй зэрэг хэрэгжүүлэх бөгөөд шинэ зөвлөх байгууллага ашиглалтанд орох хүртэл хугацаанд одоогийн зөвлөх байгууллагын хоригдлогдсон лагийн ариутгал хадралгүйжүүлэлтийг хийж нөхөн сэргээх үнэргүйжүүлэхэд зориулж 35 тэрбум төгрөгийн өртөг бүхий төсөл арга хэмжээг үйл шаттай хэрэгжүүлэх бөгөөд эдгээр арга хэмжээнд ирэх онд 10 тэрбум төгрөг зарцуулна. 11. Төвсөн хэлэлцэх батлах үйл явцыг хариуцлагажуулна. Нэмсэн бол хас зарчим нэвтрүүлж төсөв хэлэлцсэн батлах тогтолцоог хөгжсөн орнуудын сайн жишэгт өргөнө. Эдийн засгийн мөчлөг дагсан төсвийн бодлого халах төсвийн сахилгаатыг сайжруулахад чиглэсэн төсвийн шинэчлэл хийх зорилгоор төсөв хэлэлцсэн батлах үйл явцад зарчмын томоохон өөрчлөлт хийхээр төлөвлөж байна. Улсын хурл засгийн газрын өргөн мэдүүлсэн жилийн төсөв түүний тодтохлыг дунд хугацааны төсвийн хүрээний мэдгэлд нийцүүлж хэлэлцсэн батлагтаа нийт зарлагын хэмжээг нэмэгдүүлэхгүй байх. Хэрвээ тодорхой хөтөлбөр төсөл арга хэмжээний төслийг нэмэгдүүлэх бол бусад хөтөлбөр төсөл арга хэмжээний зарлаас мөн хэмжээгээр бууруулдаг байх. Татврын хэмжээг бууруулах бол зардлыг мөн хэмжээгээр бууруулдаг байх. Зарчмын өөрчлөлтийг төсвийн тухай хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, улсын хурлын чуулганы нэгдсэн хурлааны дэгийн тухай нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд тосгон өргөн мэдүүлээд байна. Түүнчлэн төсвийн сахилгаат хяналтыг сайжруулах, төсвийн тогтвортой байдлын үндсэн үзүүлэлтийн хэрэгжилтийг хангах чиглэлээр дүгнэлт гарга үүрэг бүхий хараат бус бий даасан төсвийн тогтвортой байдлын зөвлөлийг улсын хурлын төсвийн байнгын хорооны дэргэд байгуулахаар төсвийн тухай хуулийн нэмэлт оруулах тухай хуулийн төсөл боловсрууллаа. Бусад төгссөн орнууд байдаг нийтлэг жишгийн дагуу эрүүл зөв төсвийн тогтолцоотой болоход энэхүү өөрчлөлтийг улсын хурлын эрхэм гишүүд та бүхэн бүрэн ойлгон хүлээж авч шийдвэрлэж өгнө гэдэгт итгэлтэй байна. 12. Төсвийн сахилгаа хариуцлага чанд бүрдүүлнэ. Хямарсан эдийн засагтай Монгол улсын төсөв хөрөнгө хэмжээтэй чадал хязгаартай нь үнэ. Гэхдээ төсвийн сахилгаатыг сайжруулж, төрийн өргүү зардлыг багасгаж, улсын өмчийн үр ашгийг дээшлүүлэн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх замаар ард иргэдийн орлогыг нэмэгдүүлэх чиглэл баримтлана. Ард түмний хөрөнгийг хулгайлахаас хамгаалж, хууль зааснаар зарцуулна гэдгээ ерөнхий сайдад хамлагдах үедээ чуулганы эндрэлтээс би хэлж байсан. Манай улсын эдийн засаг хүндрэлээс бүрэн гараагүй, зарим талын бэрхшээл тулгарсан хэвээр байна. Үүний шалтгаан төсвийн сахилгаат хариуцлахгүй байдалтай холбоотой бий болсон гэж олон улсын банк санхүүгийн байгууллагууд дүгнэж байгаатай ерөнхий сайд миний бие санал нэг байна. Бид олон улсын хөгжлийн түншлэгч байгуултай хамтран сахилгаа хариуцлагыг тогтоож, эдийн засгийг хөгжлийн зөв голдролд нь оруулна. Сахилгаа хариуцлах гэж юу байх, үүнийг хэрхэн дагаж мөрдөхийг төрийн алба бүх шатны төсвийн байгууллагуудаас эхлэн тогтоо мөрдүүлнэ. Төсвийн сахилгаа хариуцлагыг сайжруулснаар багш эмч төрийн албаны хаагчдын цалин орлого нийгмийн баталгааг шат дараатайгаар шийдэх боломж бий болно гэдгийг онцон хэмжлэхийг хүсэж байна. Төрийн албан хаагчдын цалин олон улсын байгууллагуудтай хамтран хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийн дагуу 2019 он дуусалд нэмэгдүүлэхгүй байх засгийн газрын амлалтаа хэрэгжүүлнэ. Харин хэн үр дүндээ өтөх санаачлалтаа ажиллаж байна, тэр албан хаагч нэмэлт урамшуул авдаг байх зарчимд шилжнэ. Энэ талаар бүх шатны төсөв байгууллагуудын захирагч нарт алуун даалгавар хүргүүлсэн. Төрийн албан хаагчдын жилийн эцсийн үйл ажиллагааны үр дүнгийн болон хөдөлмөрийн гэрээг дүгнэж, ажлын бүтээмж, сахилгын хариуцлага, ажлын үр дүн харгалзан урамшуулдаг тогтолцоог бий болгох замаар тэдний орлогын батлагыг сайжруулах арга хэмжээг авч хэрэгжүүлнэ. Улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол улсын засгийн газрын өргөн мэдүүлсэн Монгол улсын 2018 оны төсвийн тухай хуулийн төсөл, нийгмийн даатгалын сангийн 2018 оны хуулийн төсөл, эрүүл мэндийн даатгалын сангийн 2018 оны хуулийн төсөл болон эдгээр хуулийн хамт өргөн барьсан бусад хуулийн төслүүдийг хилцэн шийдвэрлэж өхийг та бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.